Манайх өнөөдөр олон улсын хүүхдийн баярыг тохиолдуулаад бүтээлч хүүхдүүдэд гар зургийн уралдааныг зохион байгуулж байгаа. Нийт одоо энэ гар зургийн уралдаанд 50-ад хүүхэд оролцож байна. Одоогийн байдлаар ингээд гар зургийн уралдаандаа эхний 5 байранд шалгарсан 5 одоо бүтээлийг шалгаруулж шагнана. Бүх оролцсон оролцогчдод гарын бэлэг гардуулж өгч байна. Энэ гарын бэлгийг бол одоо манай аймгийн залуучуудын холбооны тэргүүлэгч гишүүн Тэнгэр хамтлагийн дуучин Балжинын бас хүүхдүүдэд гарын бэлгээр одоо ивент тэтгэгч оролцож байгаа. Манай соёл урлаг аялал жуулчлал залуучуудын газар бүх хүүхдийн мөрөөдлийн ертөнцийг нь зуруулж тэднийг бас одоо өөрийнхөө соёл урлаг аялал жуулчлал залуучуудын газрын зүгээс байгалийн сайхан хүүхдүүдийн амьдрал ахуйгаар аялуулсан ийм өртөөлжсөн аяллаар хүүхдүүдээ аялуулж байна. Ингэж хүүхдүүддээ баярын бэлэг барьж байна. Хүүхдүүддээ бүгдэнд нь их үрстэй элбэр сайхан эгчүүд энхрээ бяцхан үрстэй олон улсын хүүхдийн халуун баяр ийм мэнд хүргэн мэндэлье..